Тэн Эмжил радио 88.1 угрлын дээр сугатар болон сонсож бэ. Ирхэм таны өнөөдрийн хамрамглаанд дахин альтдахыг. Долооног бүрийн даваагаас баасан гараг ягн цаг мөчөд радиогийн 3 дугаар студиэс өрчигтлээ мишэйг сувраатагаар үдэ эчээр нэвтрүүлэг маань ирхэм сонсогч танд шууд төрдөг. Яг нь долоо модоротод 11 цаг 12 минут болсон өнөөдөр 2024 оны 5 дугаар сарын 17-ны баасан гарагийн үдэ эчээр нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Мөөги гэрлэл занарлагчаар гам болдын ангарагнаар айлж байгаа өглөөний мэд төргийн могийн сайха мөрсөнөө за өглөөний мэд сайха амрлаа барьлаа за нөтрүлийн андраа илгчээр Toyota-гийн альбиасны дэлх төр топ моторс за мөн Скайли 25 жилийн аян хугацаанд Скайлиийнхэн дэлхийн 25 одоо хотын аялалтай бүх хэрэглэгчийн урамшуулал зарлсан байна Аа. За ингээд даваа, лаваг, баасан гарагуудад үдээчэр нэвтрүүлэг сонсгочдоос ирсэн хөгжөлтэй постиг бид хоёр уншиж хүргэдэг. Та хөгжөлтэй пост та уншиулмаар байв л. За үдээчэр гээд манай радиогийн групп байгаа 323 мянганшинд. За тэр группт пост хийж болно. Эсвэл манай радиогийн пэйж рүү чатаар буюу мессежээр чат чата өөрөө хөгжөлтэй түүхийг чатаар бичиж болно аа. За чинийхээр ихэлсэн үү? Аа минийхөөс ихэл. Аа тийм бай. За За, за сүсгэлдэг пост гинэ. Гинэ ч гэх шиг. За, сүсгэлэрээ сүсгэлэрээ манаха. За, сонсон хүмүүсийн хитэвч хөрөнгө арвжин баяжчих болтугай. Бүр хураа хураа гэж. За. За, найз маа найзад тохиолцсон явдал. Дам дамаа сонсон ч яах аргагүй аймаар үйл явдал байсан болохоор би одоо ч хаая боддома. За, нэг гадаад орнд сурдаг байсан найз маа ярьж өгсөн. Тухайн найз маа ангид их даруухан намын номын лаг охин байжээ. Үнхээр лаг. Хичээл номондо зүгээр алж яддаг. Тэр хэрээрэн ааш цантай чанга хатуу. Тэгсэн чинь тэр охин ангийнхаа нэг залууд шухам сайн. Хинч ил яридггүй хэрнээ бүгд мэддэг. Гур нөгөө залууны юм яраа дэхлэн гууд л нөгөө хаашт маа зөөлрөөл хатцанд талмаарал царай зүс нь гэрэлтэй л нэмсэглэл бүр крашилдаг гэж хүмүүс ч мэддэг. Хүүхний хэрвээ туяа гэдэг байсан бол залууг туяагийн залуу гэж бүгд нэрлэдэг байсан гэдэл бодоцго. За. Тэгсэн нэг өдөр цуныа амралт болсон чиг л үдэ. Нэг юм болоод ямар ч гэсэн бөөндөө ууж таарчээ. Нөгөө номын охин тэр өдөр ороонд орсон эрслэн шигэл нөгөө залуугаа бараадаастай. Бүр хүүхэн ч нилээд ууж, залуу бол бүр лүү уужээ. Тэгээд ямар ч гэсэн хүүхэн хорхоотоо арандаа цууна гэдэг шиг өнөөдөр энийг бавнаа гэж хийдчихсэн байс юм шиг байэм. За тэгээд хажууд нь бараацаар байгаа залуутаагаа хамт гарчээ. Хоёулаа хамт буудлаар орсон. Залуу тасраа, залууг буудлуураар орох гэт хаалгач маалгачтай хамт айгууд зовж яж оорсон юм байна орн айгүй өндөрлөгт байсан болохоор залог буйдан дээр унтуулаад за за өглөө сэрээд ид бад болох байлгүй гэд сүсгэлээд унтсан байгаамаа зөвлөө боллоо хүүхэн сэрлээ үнхээр гоцоод сонин содви мүнөртэйд байв яана хүн ятахад юу гэдгийг танихгүй байгаа өнөрөө <coughs> юу <coughs> юм бол гэж дахин дахин хүнэлээ л үстэй Яри тиг тиг ти. Юу нэртэтэвэна? Юу нэртэтэвэна гэдэгтэй. Хүүхэд бүр өнөрлөөлэй лэж. Бүр нэг л бишээ. Хаа нэрч хонлоо? Ийм өмхий гудамжтай газар хэлөөгээл Батл. Бас төвийн дачгүй газар ирснээр саньсан. За тэгсэн чинь хүүхэн өндийгөөд өнөөх өглөө нь эдбат хийх залуугаа хартлие. Бү үзэгд. Өнөөх залуунд буйдан дээр байсангу. Гэхдээ буйдынгийн доор шалан дээр байж. Гэхдээ өмдөө хахас живталчихсан өтгнөө гаргаад юутай хийтэгийг хутгалчихсан унтж байж. Хүүхэн бүр шок Яана яаж сэрэнэ яаж энэ газраас гарнаа гэд. Бөөм бодло. Бүр дөхөж очихоос ч аймар. Ингээд шавахт уусан шарын хээсээ аргагүй юм болохоор очиод сэрээжлтэ хүүе найцаа сэрээрэ гэсэн чинь Өнөөхөөс ирсэн ээ стаа. Киш нэ би яриг баачхаад байд юм аа. Та димэ. Форт би яринг баачхаад байд юм аа. Тичүү. Угэн царайлаг тэмчгэр гой залуу. Та ч баачхаад байдаг. Йоо. Йоо. Юу нада хүн чи явсан залуувол бүр уулзраа болоод харьцал байлгүй ямар тач тэр хоёрын хооронд юуч болоог. Энэ залуу тэр түүхээр их алдтаа юм гисээ. Хойд нэг дор сурч байсан нөхднөл бүр баа бэгүү мэддэг юм гисээ. Царайлаг гоё гэм ин баачгаад байдаг залуу хин түүх. Юу? Тэгээ одоо юу цааш тасралтгүй л аваад байх шиг чи. Сүүлдээ тэгээд бахаа болл нь штэ. За, бүрэн төгсгэдэг заалуу. Копи гинэ. За. За, манайхаа холиод baina. Салхинд гарах гэж байна. За, ирчүүд голцоо ойрхон гарч ганц хулгар богоод трийгээ тойрч цогтоод өдөртөө ирхийг салхинд гарах гинэ. За, цугалаг Аа холиод байгаа юм ингээд яалгаж хэлээд байгаа юм баяр чи тийм үү? Зугаалах. Хамт олноро тавдхад гарч ирчүүд нь ямаа оож байна хад хоёр хоног нөөргүй явж байгаад ирхийг зугаалгах гинэ. Аялах. Мэдрэл муутай юм шиг газар газар очиж хоноо л ирчүүд нь майх наарч хоол ийж ачаа бараагаа зөөж жаахнууда бий зээ суулж ихнэр хөөтүүддээ талхилуулж талхилуулж долоо хоногт пап хармирхийг аяллаг гинэ. Аамраст. За Нэг газар очоод хөвдө тэлбэрдлээ идэж унтаад 14 хоногийн дотор гүзээ сууж ирхийг амралт гинэ. За, энэ зуу яста хаашаач явахгүй мууха ядард нь мэлээ. Ихнэрүүд айлахад ерөөс ачаалал авахгүй. Хадам ээжийн суудалд дээр ангаагаал унтахаас өрөв шийдгүй. Өстө мууха олсод. Дэсний өөртэйгөө том далбар малгаа, плашта цэцгэн дуундах зураг, стори до госно. Маниусийн зураг гэсэн чинь <laughs> <laughs> газен бэлдэгний ард сэрээ өчгсөн интэр. Араар нэг үхэр явчих ягшгүй. Зургийн фокус нь үхэр дээр таарчихсан чинь ягшгүй. Хүүхдүүдийн нэг хэрэгцээтэй хөвцгийг албаар ачааны хамгийн доор хийн. Өдөрт хидч буулгаж ачаад байгаа. Тэгэл нууцаар витамин хусаал янз бүрийн тос давхарлаж түрхгээд юм шачигноож итэ тэгнэ. Тагаагаар жахаа эвгүүдэнгүүд хүн рүү уурлаад шаварц зогцсон хойно инүүгээр явхасгүй гэсэн ингэж загнаал лээ. Бид нар ямар таны айлын зарчим үг гинэ. Яа на хүрхэмтэй. Нэр өрчүүд яг ингэж өгдөг. Гэрнэг юм ирэхгүй байтал. Би надад мэдэхгүй ээ. Нэрэ нэг юм айл ал нэг талддаг. Юу таалагдсан гэх юм бэ? Өдрийн хэд ачиж болох? Йоо баста уур хүрмээр. За, за хөдөлгөө. За, тийм махана болгаад. Тэгэл ачаал. Тэгэл хэдэн цаг давчих юмш та. За, өдрийн цаг. Дахиад хамгийн тооцоодгаал. Тэгснэ за ораа унт. Дахиад хамгийн. Тэгэл аава тийм юм. Аава эмээ юм яа. Гай гай. За, за пужэ пүрүвсүрэн гэдэг бүсгүй. Хүүхд <coughs> хөхтэй хоригдсон имийг цаавл хийж дүрм төрчвэй санаа амардаг байсан да. 2 3 да удаараанг байсан юмдаг. Краштер уралдах гэдэг тоглоом байдаг байл өө. Байрны гадаа бөөröөрөө нийлсэн том жижиг өндөр нам төрөлжин бөөröөхийг их л олон краш байдаг байсан. Түүн дээр уралдаж тоглох нул адреналин байла. Аавэж краштер гүйж далдгнаж болохгүй охин хүүчүүчийгээд л байн өгөлнө. Бич иршүүд би иршүүд биш л те. Зүгээр л юпк ахт өмсдөгү даашинз ганцч байхгүй дандаа хөгөөттэй тоглолдог бүглөө твиг чолон байлдаан уралтах ноцолдох баг барильтад байгаа юм аашаа юм. Заримдаа бодохоор нохойн гүлг шиг ноцолддог хөвгүүттэй найзддаг охин байжээ. Ичмэр ээж баян үгэлсэн охин хүүхдтэй байж хүсээч мэдэхгүй хувцас солихгүй хармаа гараа дүүрэн хогийн төмөр чигчсэн чараа үнэлтгүй л дуудахаар баахан нусга байна гэдэг юм даас осны ветри дундаас ялгах аргагүй гачиц царилч гэсэн юм гарч ирнэ гэдэл. Нэг өдөр ээлжид гаралтаа хийхээ, ээжийн хиллгээр нөгөө баахын төмөр хогоо халаалцж аваад гарлаа. Байрны нэгэд crash дээр жинхэнэ хурд хүчийг гайх болон уралтан цэнгэлдэж байд. Бич дунднороод л хөнгөний тэмэрчин шиг уралтаж ухаалж гарв. Тэгсэн бөөröхийн тэмэртэ crash дээр хөл хэлтраад хоёр crash-ы звсар гацаас гин. Өмнө нь нэг хүүхэд яг тэнд гацаад хөл нь хугараад түү юм болж исэн юм байна. Хүүхдүүд бүгд басмагдаад, Яна хүл хугаарчлаа, цагдаа дуудъя. Том хүн дуудах уу татах уу гээл бөө юм боллоо. Тэгсэн хүл бол хугарааг. Харин нөгөө бүглөө, төмөр шайраг, шилэн бөмблөг тэр үедээ тоглоомын хэрэгсэл, одоо бол баг идөлгийн зүйлс болох байх уу. Тэднийг халаасандаа жигчгсэн. Тэдгээр гаражний төмөрт тээглдэт гарч чаддгүй ээ. Хүүхдүүд татаад ийлэхгүй юм чи. Эн хооронд авсгатай нэг мал том хүн дуудаад хоёр ах ирж намайг татж гаргасан. Голond татж гарах үед өмд грашны завсар те хэр доор би дürсэк те те те. Тэр үед үнэхээр хитсэн. Юпг өмсгөөс ичдэг байсан хөөхт тийм байдалтай байхаар амар ичдэм билээ. Төрсөн өдрөө минь авж өгсөн баг усан дорхотож тайлддаг байсан мики маустай цага хах өмдгүү өрөөсөн гуталтай илги юм гертэ орж үлээ тийгэч оо каражтай ургууг гохоо тийж нэг хэсэг гада гараг өөл гээч. За сөхөт давшныг гэдэг залгыг өчлөдөөхөн. Лам наизынха төөхийг дахиж нэг бичиг нэ. За хими хичээл орж байла. Багш аашник аш 2. Э ямар сони аш 2 л гэж хэдэг үст те ашник гэж бас бэ юм уу? Харин бэдэг үл ямаарий. Ашник аш 2 энэ хоёрыг адилхан уу гээл асуулаа. Э э гэхдэг найз нь адилхан гэсэн гинэ. Багш гэсэн чи яагаад гэсэн чинь э энэ дуугаар агаадсэн гинэ. Багш за жишээгэл хоёр гараа гаргаад нёгийг гар нэг гараа алгаа доош нь нөгөө гараа дээш нь харуулад энэ хоёр юугаараа өөрөнгө гэж асуусан гинэ. За э энэс харч байснаа угаасан гар угаагаагүй гэх юм лээ. Багшин гэсэн чи. Би тэгээд нэг гараа угаагаад нөгөө гараа угаахгүй байх уу? Тийм хүн гэж яах вэ гэл бүү энэдэв. Багшчээл орохолгондо тэр нэг гараа угаагаад нөгөө гараа угаадаггүйгт бас гэл энэдэм болно. Жич одоо мана ээ лам багшин харин хиймийн багш маань шавна. Ад зү өхтөө судраараа толгоод нилень чанга өгдөг гэсэн юм гинэ. Аа тэгээд лам болсон юм байх тий. За. За хоёулаа хамтрал л гэж хамдэл хөрөх. Тий тэг. За Улаанбаатар хотод 11 цаг 21 минутаас нэвтрэх хамтран аялагчаар Skytel хамтраа ажиллаж байгаа. За Skytel компани юу хийж байгаа юм бэ? 25 жилийн ой дэлхийн 25 өдрийн аялалтаа бүх хэрэглэгчийн урамшуул зарлсан байгаа юм байна. Бүх Skytel 25 болсон юм уу? Аахан 100 100. Толгойлгүй л явах тийм мөгийн юм бисо Скайтлын шинэ хэрэглэгч болоод 12 сарын турш ашиглах 2500 ГБ дата урамшуулал ирэх ав. Шинэ хэрэглэгч болох юм бол. За одоогийн хэрэглэгчд нь харин 7000, 14000, 21000 төгрөгийн дижитал картаар цэнэглэх юм бол дата багц авах, за багцаа ахиулах болон төлбөр төлөөд урамшуулал ирэх авах юм байна. За тэгээд цоглуусан хэрэглэхээрээ Skytel SIM-ийн web болон Skytel app-ээрх урамшуулалт зэсэд байгаа билгийн эзэн болох боломжтой гэв нэ. За тэнгуүтэй А одоо энэ чинь ингэж яаж вэ би ингээд энэ 2500 ГБ байт тийм их өлүулгээл гэлгээл бодоод нөө их багаар л бодоод мангатадсаахгүй. Тэгсэн чи энэ чи айгуу гой ингэдэг байгаа байхгүй. 12 сарын турш ашиглах 2500 ГБ дата гээд байгаа байхгүй. Аа тий, жилийн турш ашиглах. Ааган жилийн турш ашиглах гээд байгаа байхгүй. Энэ айгуу гой. За. Аа бэлг нь болохоор зэрэг юу юм бэ штэ. Мм Ин чэг нөгөө хамгийн том билэг нь болохоор аялла сонгоно. А тий. Тий 25 хогтийн аялла аль хотод аялмаар байгаа та ингэж сонгоод хүслийг мэдүүлчихин. Тэгээд сонгогдоод гараад ирвэл та тэр өөрийнхөө яваар го хот руу аялна гэсэн үг шүү дээ. Эн ив аучэр гэдэг нь юу вэ? Ив аучэр гэдэг нь одоо ингэ нөгөө нэг цэнгэглэлт хийх болгонтэй ингэ дормшуулт өгөөдөх юм байна л л дээ. Тэр дормшууллыг эхээрэл ив аучэр болгоод тий. Тэгээд ив аучэр гэж билэгэнд билэг авах юм уу? Эсвэл супер билэг гэдэг авах юм уу? Энэ хоёрт төл. Супер билэг нь Аа за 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 за. За ингээд айлын эздийг сар бүрийн сүүлийн 7 өнөгт Skyly-ийн нөх пэйжээр лайв хийж тодруулах юм байна штэ. Ааха. За ингээд илүү дэлгэрэнгүй мэдээллийн 91.1 тик 2 тик 2 гэдэг дугаараас аваарай. 91.1 тик 2 тик 2. За ингээд төвлөргөлт айлгыч аскайтал кампан 25 жилийн хугацаанд дэлхийн одоо 25 хотын айлдаа бүх хэрэглэгч урамшуул зарлсан байгаа. За энэ хүү урамшуулраа хамтрааж ажиллала, баярла. Зия. Миний хочны хоо. За одоо минийх юм байна. Хөлгөн бих гэдэг залуу. За яхаа эртний түүхэлдэ. Манай нэг найз засгийн газрын баазат жолоочор ажилладаг байлаа. Гишүүний жолооч. Нэг өдөр найзтай таарлаа. Хөвчны нэртэд онгоонд орлооч төр гэж. Яасагс. Ордныгадаа жолоочнор цоглоораад л гишүүдэд хүлээж яалаа. Тэгсэн айлын гишүүд ихнээсээ тараад ихэнх нь хөтлөөд л байна. Тэгэхэр нь би нэг ч чангаар айлын опшнод ихнээсээ тараад байдаг. Манаа н опшил байтгүй гэдэл аваа хайлаа. Яамаа. Тэгсэн шилэн үзүүн дээр гишүү хаалгатад новшин ирлээ. Новшим хөдлөе гэвэл ард вестиг мэдээгүй баграла сүултээ манай хоёр нэг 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 байга новш гэдэг болсон байдий жолооч хоёр нь дамжаад гүшүүнтэй нь явандаа найзалсан нэг өдөр манай хоёр та машинд нь явж байтал гүшүүн нiläэн ууртаа зогсчих хоёул үзий гэл тэгснэ бууга жихнээс содтолдот хэлээ баахан содтолж ясна за за боли бэлигээд хувцааг ууч машинда юу ч болоогүй юм шиг суугаад хөдөлсөн файт клаб гэдэг кино бодторо миний өмнө би шок гинэ жолоочтойгоо зодлоо. Зодлоочтойгоо зодлолсон гинэ. Ямар өвчтэй юм бэ? Эртний түүхээр нileen одоо дээр үе юм л байдаг. Тийм байх тийм байх тийм байх. За. Сэрэн дулмаа гэдэг үсэг өвчлөлтөд өгөх нь. 2000-ад оны ихээр микро автобус нь дэлхийддаг байлаа. Зөвшөөрөлгүй микронод хулгаагаар явна. Чиглэлгүй, симпоргүй, тийм микронодыг цагадаа зогсоор трогодогш. Нөгөөдөл аза үзээл автобусны нааур цааур давхар орж нуудаал явцгаа. Нуусан сулхсан хүмүүсээ командар тонгоолгож нуугдуулаад бултараа нэг хамтдаг болгоод явцдаг байлаа шинэ. Ниго та нэг дэх оролдосо сансарлуу микрон цуваад хийж төлөөлаа. Урт тал боёж жолооч яж байгаагийн сод ол би нэг имитэй зэрэгцээс уучгсан. Жолооч кондуктор хоёр нь миний ууин чөргөр нөхтөд цагдаал битгий байгаасаа цагдаа таарал яана гэл замын дур санаа зовооста. Цагдаа зогсоовол юу гэж хэлэх вэ гэж толгоогоо гашлахааста углээстэ. Тэр нь микрон сууж явсан маныс хүртэл халдаад тал тал тийш хамт таа цагдаа харж хулмэлзаастай. 4 дугаар эмлег дөрөн зам гээд тажгүй өнгрөөд явж байтал Баянбурдын тойрог дээр үстд хүн үлийн даваан дээр гихчээр цагдаа байж тараа шүгэл тас илгвэ Конотрон бууж явуулахааралаад ээ яана яана юухвэ гэж өглээл жолооч нь арай сериг юм аа нэг ангийн оюутнууд аваад тэрэлж явж яанаа гэж хилчэл гэж байна. Коуч бууга явлаа. Удалгүй цагдаа ирж байнаа. Цагдаа ирж байгааг жолооч тойлондөө арч гал бас сандраад. За манаахан бүгд дээр нэг ангийн оюутнууд тэрэлжрүү цугаалгаар явж байгаа шүү. Мэн хоёрыгоо авараараа гэж гоож амжав. Цагдаа ирээд заашаа явж байгаа юм гээл бүгд нэгэн зэрэг тэрэлт гэсэн. Чэ чэн гэрээ. Имим имит яваж таач. Тэгсэн л бүгд нүц авчгүй шүртэж энэтер. Цагтай гэлэг үггүй оснуу. Хилээч нэмэргүй гэж бодсноо яваадаг. Кондукторч бичиг өрмтэй аваад амжилттай хэрэгжүүллээ. Тэгээд цаашаа явангаа ярьж байна цагта хулгайгаар шугамд яваад байна уу гэсэн гинэ. Сэнженко. Угүй ээ шугамд яваагүй гэсэн чи. Бааху аччихсан бэртээ гэсэн чи. Угүй ээ тэрэлжрүүл зугаалж яваа оюутнууд хуваараа тохироод явж байгаа маа. Оюутнууда урд талд нь нэмээ сууж ирчихсэн. Аа нэгнийх нэмээ гэсэн. Нэмээ салхинд гарч байгаа. Йоо. Зүгээр л хоёул хотлаа гэдэг нь мтээл яриад байдаг те. Йоо. Харин тий энийг нэмээ явж байгаа гэсэн баггүй. За. За дахиад хөлгөн бэх гэдэг залуу. Монгол хэлэнд өрэй үрээ танихгүй өнөр, үрээгээ танихгүй баян болоорой гэсэн өрөөл байдаг. Би ч цөөнгө баян хүн дэ таарч явсан. Энэ юрэл бэлэгдсэн хүмүүс байдг юм блэ. Тэдэн дундаас нэг ах байна <свес> аа. Алтртаа бизнесмэн хүн л дээ. Энэ удаад нэрийн нууцли. Айс цан ёстой хайлсан тоглох хүнийг баян ядуугаар ялгаж харьцдаг го сайн ах. Тэгсэн нэг найзтайгаа ярьж байна. Хажуудаас сонсож байсан би бай баг татсан. Хинэ, эртэд нөгөө ажилт гинт бэлэн мөнгөний хэрэг гараад. Оо тэгсэн тэгсэн. Тэгээд би гэрээр мөнгө олчих дийлсүүл тийм хайгаа даа хөөрг имээл ил харагдлаа. Яах вэ гэж бодож жоохон илүү дотог юм онгичлаа. Тэгснээр түлхүүр гараад ирлээ. Эхнэрээс юун түлхүүр үгээд асуулаа. Мэдтгүй ээ. Жолооч адуутлаа. Хингуа таны сүлд авсан санзай зүсэл гэж байна. Эхнэр үйт хоёр бүр шок. Жолооч чэр заалгаад очлоо. Хөөрг хэн том байшин байд. Хамгийн сонь нь гараашд нь хоёр шин тавдал байд юм да. Тэр паашин машинуудыг хизээ хаанаас авснаа санаагүй штт. Тэр хоёр машина зарад асуудал хийдэгцэн дээ. За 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 болж болж сонсож байгаагүй бол би шок гинэ. Энд энэ юу энэ зөвхөнч бичээд тахчих шиг үгүй. Тийм үү. За тийм бүхэл өтөм зөвлөнгүй байша 2 тав тал амарцдаг хүн гэчихвээс үгүй. Тийм зөвхөнч бичээд тахчих шиг байна. За за. За дада ц гэдэг сонсож хуцаадаа гэж юу гинэ. Зоо. Би угааса бичгтэй их муу л да бодож бодож өөрийнхөө нэг өнөгөө бичээр шэйдлээ. 2018 оны зуны дэлгэр цагт болсон явдал. Ид ажил ихэлж чигсэн амралтын өдөр чийхгүйэр ажилла зогцуулж байгаад хэсэг найс нартайгаа гэр бүлээр 2 хоног салхин гарахаар болов. Ажиллаач арайг зогцуулаад товсон өдрөө гарч голын иргдээр майхан барай, түүдэг асаагаад, мах шарж идээд, гитар толуж дуулцгаагаад, гэтээ юруус ууж идээгөө гэж хөдлөөрээд чаахв. Ажил ихтэй ядарснаас ч болсон нь уу, буснасаа зөрүүлж унаад өгсөн болтой. Өглөө гаван он гэвэл босоод иртэл манайхан заривд төрүүлээд оччихсон хоол цай бантаан гоён бэлдэтэл заривд тэрийг нь хүлээгээд л энэ Босч ирээд заа сайхаа марснуу гэхэл өөөдөөс хуцаад ягиж юу л гэж чинь юм бодсонгөө дайггүй юу чи эдэд ундсан ял байна уу уухан байна уу гэхэл юм асуух болгонд л өөөдөөс хуцаад ягиж юу хэлээ нэлдэх юм ахь би жоохон гайхааста кадр дундасаа хайгаад хагаад юуж болсонгөө нилэн байж байгаал тесэлгүү хин тэгж хэлсэн юм бэ гэж асуудал бөөнөрө пэр хийтлэнээлдэг шөө оо шэт яалтч хөл миний л өнгөө олж таарла тэгээд надад болсын одлыг ярьж өгөө гинэ за өнгөрсон шин галаа тойроод уух юмаа тонгоолгоо дуулахта дуулаа марзнахта марзгнаа л ид дундаа сууж байтал би үнөхийр төрүүлээд мууцсан инэ суудалд дээр унтж байтал манаа ихнэр майханд ороодсч хаад над дээр ирээд миний хайр ядарсан байнаа майханд ороод унтахуу гэж маш ихэлдгэр хийсэн инэ би тэгтэл өөдөснө хуцаадэ гэж юу гэж бас л илтгэр хэлсэн гинэ сонссон хүмүүс бүгд хүмүүс бүгд шок зарим нь сайн уу гэнгэ их л гой хэлсэндэ гэсэн гинэ би тэгснэ бас хайра би сая хөрүүлэн өнгөө айста хэлээгүй uitzдэг гэж хэлсэн гинэ за юугаач бодож байсан бүүмэд тэр цаны шилдэг аньга олч нэг хэсэгтэл юу ч ярьсан хуцаадэ гэж юу гэж хинээсгээ болсон до гинэ ёо за за хий лөө дэмжээл хэсгээ танилцуулъя дөрөвөлэй Басамтраата 11 цаг 30 минута болсон. Нөтрүүлгийн дэмжээ ажилтч за Мандала Гард. За Мандала Гард энэ цогцлбор хороолол Солонгосд болон Монголчуудад зориуллаад онлайнаар танилцуулах яг гэж байгаа юм байна. За энэ танилцуулгыг Мандала Гардны хэ Facebook-ийн пэйжээс за болон эсвэл 7575 8000 7575 8000 гэдэг утсаар дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Гэр бүлтэй үлдээх үн цэнтэй хөрөнгө оруулалт Мандала Гард. За ингэж нөтрүүлгийн дэмжээ ажилтч Мандала Гардндаа баярлалаа. За би алтан заяа гэдэг гэдэ бүсгүй. Миний нөхрийн нуугтмал зан гээд анхны пост. За ja. би гэдэг хүн гүндүүгөө сайхан Монгол эртэй ханьлт суугаад 20 жил болж байна. Манай хүн гэж хан хан уулаа уул өвдөг цөөтэй арх уудгүй халамжтай гэж ээжээс минь өөрсök. Гэтэл ханьлт суугаад 5 дахь жилэсээ би түүнийг судлах болсон. Заримдаа <laughs> ойлгохгүй сонин сониууйлдлих гаргана. За ja. за тэгээд 20 жилийн судалгааны сайхан босны хэсгийг бичлээ та. 23-аас 24 он шилжих шинжлээр манайх гэр бүлийн чэжүү явж анаа хүтсэн юм л та. Би тийжээ захилах үед манай хоёр баг тусгайлан цонхны хажуугийн судал суув гэж хوйс юм. Бич анхандаа хөөхт болохгүй гэж байснаа. Хоёулаа 10-аас 10-аас дээш настай. Заа яах үгээ зөвшөөрч урд талд гурван хүн, ард хоёр хүн суугаар билетийг захиалаад онгоцондоо суугаад чэжүүарл явлаа. Чэжүү мэдээч сайхан байсан. Манай хүн хөөгдөутэйгээ гинт гой мөнгө, модон чихэр, зайрмаг булаалцдахыг нь стоц бол буцх болтолч шалгнаар орхоос эхлээд л манай нөхөр гинт яарал. Бид дөрвийг хаяад хамгийн түрүү шалгуулаад урд ороод бүсэн хайлаа залгуул Би бүр шок. Урд нь гэрээс гарах юмд явхад хазаартамаар шиг хойнол явдаг юм чинэ. Гайхаад араас нь хөөгтүүдээ дагуулад л очитл. Онгоцонд цанхан талын суудалд суучихсан. Энд энд гээд гараараа даалмар хайдаад байж гэн. Тэгсэн охин очисноо. Аа та яагаад энд сууцсан юм бэ? Миний суудалд та гэсэн. Чи эрэгтээ суусан бистэ. Одоо миний ээлж гээд бүр татаад босгочихоё гэсэн шиг сандалнасаа зурч интер. Хөөгтүүд гайхаад бүгд бийнийе харснаа дугуй сууцгалаа. Ярахгүй л те. Урд нь аавас тийм аран шиг харч байгааг өглч ин. Тэгээд зүгээр дугуй сууга А хөөхөөс навхуулаад л уцаа гаргаж ирээд л зураг дараад бичлэг хийгээд хажиудаа суугаа очно хар таа хар таа гэдэл татаад л яг 10 настай хүү шүү. Маргааш нь дүү тааралтад асах юм. Цайхэн явж ирсэн уу ах гэж хоёр бие. Ах чинь яваагүй эк чинь дөрөв хөгтдөг сайхан яваад ирлээ. Тэгсэн нөхөр намайг бас нудраад байгаа юм да. Энэ мэтлэн саарал өнгөний ногоон гэж харах гинэт саарал өнгөний ногоон гэж харах гинэт хил орч хэрлдэх зэрэг судлагдаагүй ундрах ихтэй хөө гэж. Аа за. За хүүхэлдэ гэдэг бүсгүй анхны болцоо гинэ. За. За байж битэр үед та бүlü 6 дугаар ангилсэн баг. Манай дээхэн тал байдаг айлын хамаатны нөхөд гээд яг миний үеийн хүү ирлээ л дээ. Би нэг их гарч тоглодгүй эсэ. Тэгээ нэг өдөр гар тоглолол тэр хүүхдтэй танилцаад тэрнээс хойш нөхөдч нь намайг эргүүлээд л өө сүдвэн өо. Шууд л үерхий байрэгэл хүүхдтэй сан болохоор зөвшөөрч хүлөө. Тэгээл нэг өдөр гэртеэ явж байтал хаалт огшоод хоёр найзаагаа дагуулчихсаа гараад ир гэж ина. Иргэж ороод хופцлаад гарла. Хавр болоод удаагүйсэн намааг үг хэлэхэрл найцууд нь Э энэ найзууд наа найзууд нэг гэж аамаартай. Ямар хөөх ин гээл болдгүй. Амар их чээ дууч гархаа байлаа. Би дөрөв парк орлоо. Хаалттайсэн болохоор хашааны завсраа шургад орчов. Ээш дэвшээ алхаж жаахан зугааллаа. Тэгснэ зонтон тэр шиг хэлбэртэй савлуур шиг тоглом дээр очиад намаа суулгаад гуруулаа төрлөө. Хөдлөж ийн оо. Удлгүй найз хүүхэн хажууд цуугаад мөөг өштэйм мөөг энэ. Хажууд цуугаад хоёр найз нь баахан төрж гүлэ. Аа бит хоёр орчлонгоос тасрах нэ. Хоёр найзын ядраад цаана очиоцо. Бид хоёр ч хөлөөс авлаад тэнд нүлээ удаан суув. Одоо бодох нэ юугаач ярьсан юм бүүмэд. Паркаас гараад хэсэг алхаж яваад ундаажихэр бичээ идэж явсаар нэг байрны гадаа ирлээ. PC тоглоом байгацраг нэ. Тэнд ороод намаг бас тоглол гэж дөрвөлээс суула. Би чадахгүй гэхэд зүгээрээ хамтай хат боло гэхийн. Яха мэдэхгүй сууж байтал ар зовсож жайсан бацаа. Игчээ та тоглож чаддыг юм уу? Чадахгүй би заагаад өхөө гэхээр нь тэг гэж хажуудаа суулгахчу. Пүү кейборд ачигнаад нөгөө жаал нүдэж гарлаа. Удлаггүй нөгөө гору хүү химбэ? Ямар авир буут юм бэ? Хүүе болооч ээ. Хинэ танаа нас өхөн юм биш үү? Өхөө хаа таглаж чаддгүй гэсэн ч гэртэ. Ячаахад ямар авир а ямар авир нэр өгсөн бэ? Килэр гинэ ёо ара арасаа шагайлаад эхлэв. Найц зөвгүй ирээд таглаж чаддгүй гэсэн яасан гэхээр би биш ээ н гэж заатал. Оо чи бос дахиж өөр хүн битгий суулгараа гэл яллаа. Чадхгүй гэсэн хэрэг хараа сужилт нөгөө жаал. Эгчээ таны найз байна таныг буудаадэштэй гэдэг. я диясн гэж юу буутусаар хагаад дууссашт үнэндээ тэр бацаа нөгөө горыг зэжлэхгүй зөлекэр эсэлдэ гэв нэ. За дөрөв билүү 5 дугаар анги байсан юмдаг. Нэг орой тогтсорад аав ээ ах бид дөрөв нэг орондоо ороод юм ярьцгааж байгаад өнөө ярхаар боллоо. Ах зочин ирэх сайхан буцах бүр сайхан гэж бөө инээдэм. Би тэгсэн нэг өгөн угаалгын өрөөндөө ороод талинд харангаа гараа өргөөл сунянга нэг гараараа сугаа хийлээлвэж байна. Эн чинь юу өстэй хонхор вэ лээ гэж бодлоосно. Өө нэрээ эхлээрт нэг юм өстэй хонхор байдагсан гэжээ гэл би гацаараа инээхэл аавчэрнийх инээсэнгү. Ахажунаас. Яане коп. Аавчэрнийх инээсэнгү. Ахажунаас нудрал байсан. Би ч мэдсэнгүй. Тэгсгээд ин явдал мартагдаад. Нилээ хэдэн жилийн дараа тог тасрах мөчид энэ явдал санаанд орж ирэхэд аймар өөрөөсөө ичиж хилээ. Аав эhjдээ насанд өвчтэй байнд ярьчихсан байсан. За, Сохотөр аймгийн Наран сумын нэг өвхөн гинэ. За. За нотогосонда бол нилээд өндөр наста настаа нутгийнхаа ачаа жуужаа гэдэл дуудан хүндэлдэг тийм л өвөө. Нэг өдөр зөрөх өвдөлтгээ төргөн дуудаж, сумын төрөгний эмч бийг нүзэд, таны даралт өндөр байна, тариайн гэжээ. Өвгөн тариайн гэхээр л дотоо болсон болоогүй юмнес дээр гэж боцсноо, их л таатайж. Эмч жуужаа өмдөө доошлуулаараа гэтэл өөхө х гэхийг сонссон юмч, та яаг гэж өвөөгөөс асуусан. Тэр холос яаж үйлчдэг юм гэж ирээд л уурлжтэй. өөс бүснээр татчихарч одоо яаж үлжих юм бэ? Ийм ч мэн хүнд тайлбарлаад огт хүлээж аав гэсэн. Юу нөл зүрхэнд нь л ойр тарих хэвээр юмдгууда гинэ. Йоо. За. За манайд үх хөт нэгдүгээр ингэдэл орсон жил юм аа. За баг энгийн багшнаар хүүхд ут уншуулад гаргаж байдаг шүү дээ. Би үүдэн дээр нвахгүй л чагнаал зогсож байлаа. Үсэглээл зогсоод байна. Тэгсэн багш Чи чи одоо үсгээ хаалтага хойлоод ийдсэн юм уу гэсэн чинь. Багшаа цохиов дотор үсэг баяхгүй байсан. Гэт боо инеэдэн болсон гинэ. За. Би төрийн байгуулгад хэдэн жилийн өмнө ажлаж байлаа гинэ. За. Тэр үед манай байгуулгын хэлтс албаны донд дэвжэгээ тэмцэн болохоор болов. Тэр үед манай хэлтс жүжиг дуу бүжиггээл бэлдээт их лвэ. Үлцсэмээр болох хоор дуу бэлдгэр болж ажлын буцаагаар суйсийн томохон гавья тогш ирэл хэдэн өдөр журагилдэн гэдэг дууцаава. Тоогч юм дугаасаа аяску төрсөн мана найз бит хоёрын хилдэг үгэн жураа гэлдэн жураа гэлдэн жураа гэлдэн жураа гээ хилдэг хитгүү үгтэй тагинэ Тооч гараас гараад дэнзэний өмнөх үлэр сүлийн бэлтгэлдэр мана найз гагша үндсэн дунда хизэн орох байл гэж асууж ялла найз мэн бодохно жураа гэлдэн гэдгийг дуу биш хоолойны засгал гэж хідүү өдр ботсон гэсэн Яой үүрэг камос ядгоцсиоо. Чороо. Яой. Зя. Илдэг байж байна. За. Паспортыг, паспортыг минь уншиж өгсөн да. Толи их баярлаа. Үди очроо дараагийн постоо илгээлээ. Залуу насыг цог хиймэр дагдаг. Арай сүртэй гар чиг өгч лөө те гадаадын оёт би намар болохоор вагонд доо суугаад хоош яВДэг байлаа гадаадын гэдэг нь москвад сурдаг байсан юм ер нь бол хэрийн гал уу нэсэн үлөрөх газараас хүний хүү эрдмиг өвөрлөж ирэх гэдэл байгаа юм нэг намар вагонд доо суун тухлаад авлаа яг үур шүний цагаар эднөрийн донд үйлчлэгчч гэрөөний хаалга бүрийг чанга цохиж хэл гарах төклөө хилийн нэвтрэх хууц бүглээрээ гэдэл харааж өгв Би яах уу туршлагатай охит энэ дариухан бөгөлчлөө. Яг үндэ дээ бол бушуухан өргөжлөөж ундах гэд. Тэгсэн манай нэг охит би чадахгүй байэн заагаад өгөөч л гэн. Тэхээр нь залах уу нойрмог хүн яах уу май минийхийг хараад битч гэж өгд юм байна. За гэхэд аваа явлаа. Тэд хөтөлгөөл хилийн шалгааных ирлэдэ. Сүртэй гой яхнаар харагдана. Царай гэж алтандар мандат энэ үгэмэр. Өндөрч гэж ихтэйхэн цембгэрч гэж найгу. Би дээлч дараалан бичигөрөм та үзүүлээ шалгуулаа зогсоо. Тэгсэн сүүлийн өрөөний буюу купений нөгөө ахын дээр бөө шаалганыхан тэр охныг авч боо 20 нинтер гээдл бас намайг дуудаад би айдас хүс тавтаад яасан ба юу болсон яага гэсэл оч. Гэтэл өөх өөрхийн нөгөө охин миний нэвтрхүүсийг яг тэр чигт нь хуулаад ичихсэн байх. Нэр, ус, паспорт, номерийг нь арайч миний зургийг даасангу. Байбл барах наах байсан бах. Би тэр дор нь ойлгож, ойлч нэг уучралч нэг уянгалч нэг бүүү юм босны эцэд шаалганы ах нарын гарт сэмхэн 100 доллар атгуулж өгөөдл цалуу. Бас цаадах чин цагаат тулахар янзын яз ихтэй гэж их зөрөг гаргасан байгаавч Бээ сарангэрл Нидерланд улсаас гинэ. За. Нэр нуцлаад өгөрэй гэж байна. Та хоёрт энэ өдөр миний хүрээ яа, үдэн ачрыг баян үдэн ачрын баянгын сонсогч байнаа. Энэ түүхэ бичвүү яах вэ гэж жил гаран боцнус кэм уу даа боцчихъе тий. Бичгээр шийдлээ. Учир нь үдэн ачраад эрэх пост багсаад байна гэхээр бичлээ. За баярлаа. Нэриг минь задлах юм бол нүрийн газаргуу олштой хоёроо гинэ. За зураг зурсан нь хань бид хоёроос өөр хинч энэ нууцыг минь мэдхгүй хань намайг нөгөө нууцыг чинь хэлэн шүү гэж ганц айлгадаг сэдвэн 15 жил сөрдүүлж байна да сүсгэлдэг пост шүү гинэ за за манайхаас сөсөлөрөө сөсөлөрөө идэж ууж байгаа юм аа холдуулаара бид хоёрын тустай гараад удаагүй байла том охин байна дүн үжил мөлөгдөг гэсэн миний төрсө одр болоод таны хоёр найзуудтайгаа баар орвоо би уул нуууч чаддığım нөхөр бол бүр уухгүй тэгсэн нөхрийн найз гэж салгасан юм баахан улаанкас аваад ирвэ Би уухгүй гэдэг хац зүгээрээ. Би тэг голод байгаамуу? бла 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 гэсээр хаад хоёрыг уулахчууа. Тэгэл баарнас гарахад би уусан зүүрээс. Нэг мэдсэн амар хаалг нүдэд болтгүй. Нүдэн нээгээл эргэн торнаарлаа. Ямар ч юм гэртэ ээнаа. Хажууд нь шиэ арлаа. Охин маань үлгэйдээ хөөхөн унтаж байна. Харин нүхрэдгүү. Хаалг нүдэлэн. Хаалга онголоод юм билөө гэл арайч юу босоол том өрөөндөө орсон. Юувээ? Том өрөөний шалаар дөр уран зураг зурчихсан байдийн. Нийт баас. Ёо. Чаанаа. Зоо. Баасараа цурсан байсаа нүхэр яасан гэж юу Нөгөө уран зургаа угаач анаа. Би юувэ гэсэн чи өөрөө үүрээр нойл орлоо гэж явахдаа уран зураг зурсан гэж авд гим да. Би битгий худлаа ярь гэсэн чинь нээрээ чи цэв цэвэрхэн дотор увцаа сольчихсон байгаа сте гэж чинь. Өөрөө гарсан чи нээрээ би чин усанд орчихсон царайтай анаа. Хөрхийн навааг усанд оруулаад арчид цэвэрлсэн байгаам. Тэгэхэр нь санаа зовоол нөгөө уран зургаа цуг угааваа. Тэр хооронд хаалга нөтөстэй. Гяс хойлоо хамжиж угаагаад хаалгаа онголгосон. Хатан мэйж орж ирээл пүү танаа ярээс юун баас нөрөө таган бай гэж авсан. Би санаа зовоод нүхрлүүгээ харлаа. Надруу жумалдж байна. Би чрэк кинод гаргаал нүхрлүү битгийлэрэ хэлж болохгүй шүү гэж зарцаар харлаа. Нүхр хайрны ээждээ оо хайрн охин энүүгэр нэг баагаад гживэн. Ээж хүүхдийн басыг дор дорн цэвэрлгээд яат хийл гживэн. Би дугааллаа. Ямар би зураг зураад гэлтэнэш. Муу анмын хүний ан гэсэндээ ихнэрэ хамгаалаад одоо хүртэл нууцыг минь хадгалсан хэвэрэл байгаа. Хайндаа хайртай шүү. Пост минь уушиж өгсөн л хоёр та баярлаа гинэ гэдэний уран зураг гэдэг нь зүгээр л ингээд зурааг уйтс л те, те нялцсан гэсэн үг дээ, те. Йой. За өнөөдөр хатаад 11 цаг 42 минут болсон. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Toyota-гийн альбасны дэл төр топ моторс хамтран ажиллаж байна. За хаврын хамгийн олон бэлгтээ автомашины тос сольх хаян икэлсэн. За ер нь бол одоо ингээд машиноо өвлихөд тосыг асгаад зоны боёо 27 цагийн тосоо хийдэг. Тэгээ нэхээр магдаггүй та тосоо солиулж ямжаагүй бол Toyota, Lexus автомашины автомашин эзэмштэг бол юу вэ? Ийшээ очиороо тэгээ тосоо солиуларай. Тосоо солиулах юм бол нэмээд явах хитэн ингээд оншилхогч хийж өгөх юм байна. За, за тэгэхээр хөдөлгүүрийн таса солиулгаар ирсэн үйлдвэрлэгчд бол Очер дараалалгүй үйлчилгээ авч байгаа тийм ээ. За тэгээд мэдээж мэрэгжлийн инженер, механикуу таны автомашин эсвэл нөгөө явох хэрэгэд ангич ажилцоо хийгээд үйлчилчин. За та хаана очих вэ гэхээр 25 дугаар эми сангаас баруун зүгт нөгөө шин ийм артштей те. Тэр дэлгүүрийн зүүн талд нь төв зам дагуу Toyota Top Motors төв байгаа. 777 80R гэдэг дугаараас илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. 777 80R замун Toyota Top Motors гэж латинаар бичээд Facebook руу нөгөө боломжтой ага шо. За ингээд нэвтрүүлгийн хамдраалагчаар Toyota-гийн албан ёсны дилер Top Motor сандраа илж байна. Зя. За өнөөдөр чи яасыг сүсгэлдэг пастер. Үргэлжлүүлээд бас нэг сүсгэлмээр пост гинэ. Сайн уу хоёроо? Гоё шүү. Нэр нууцлаарэ. За гэрлээ уншуул гоё л байна. Гэхдээ хин ч явах байл гинэ. За хоёлоо гоё штэ. За ажлаа хийж байхдаа өдөөч ачир сонсож сонсож цаг явуулдаг да. Тэгээд найздаа тохиолцсон явлаа бичгээр шийдлээ. Яг болсон явлаа шүү хөө. За. Манай нэг хөвгöltэй ч юм уу, хөвгтэй ч юм уу дандаа нэг пакттай авчирдаг найз байдığım а. Түүн тохиолцсон явлаа сийрүүлээ. Жич анхны пост шүү. Түүнийг иргэнтэй гэж нэрлэв. За. 2000 оны үеийг юм уу да. Ойтон байсан. Цоны амралтаараа нутагтаа ирсэн иргэнтэй бид хид хэсэг найзуудаараа бааранд орлоо. Уухан нуугаал бүчгэн бүжээл байж өг. Тэгж байтал манай найз зөвхөн барны гадаа машинтай ирчихсэн. Намайг дуудсан юм. Би ч машин дотор найз зөвхөн дэго энтрийн баарал сууж байсан. Гадаа бороо ороод энэ тэнд тогтоол ус үүссэн байлаа. Салхилах ч юм уу, тамгилах ч гэж юм уу гарч ирсэн залуучоо тогтоол ус руу морь хараал байсан. Тэгж байтал эргэн дэ нiléэн халтсан гарч ирж гээнаа. Би машин дотроос хараастай. Ийчтэй шарсналаа нөгөө ус руу морьарчишүү. Тэгснэ нөгөө ус руу пуш <пүл> гэж толгоогоо унчлаа яанаа yeah, nah. монгоота нөгөө тал руугаа баг силээд өшү тал баг гэж би тхоёр бүр хараа татаад унц силээд ч юм уу мөлхөөч <laughs> юм арэгэж нөгөө тал руу нь гарснаа ар нуруугаараа дахиад унц араа араа баг даллаад байгаа биш үү пал хол гэж усан дэжиг загас шиг л наац нариуу хугацаа за тэгээд би очлоо ягаадаг юм бэ хөшөө гэсэн хариг хүл ялда жигх гэж ч юм шүү кийч вэ. За тэгээ силэд гараад ирлээл гэж чинь. Өө биш татааста. Уусын юм бүр гарцсан. Бүр жичирцэн даарцсан. Тэгээл би хүргээд өгье гээл машинд руу аваад чий наач өхөн суулгадггүй. Нил шээстэй уусан дундсан байлаа гээш. Тэгээд ямар оо та яалтай билээ? Орхиод явбал таа нэш. Хаанаас ч үлээний их том даавуолоод битүү ороогоод аваад явлаа. Тэгсэн манайс чинь нийл хожир үнөртэй дэ гээ чинь ардгүйшти барынас харсан хүн болгонд тийш мөрөөдчихсэн юм чи за нэгдүгээр бүлэг дуусав үргэлжлэл би гэртеэ ороод бас татана амжилт олоод би чинь анхаарлаанд олсон баярлаа баяр та за нэр ноцлоод өгөрөө гинэ таарт энэ өдөр миний хөргөө яа би нэг эмлэхт рентгений техникчээр ажилладаг байла гинэ за нөхөрдөгөө танилцаа жил гаруун болж байгаад хадмынд очив хадмынд ороод 3 4 хоносон баха нэг өдөр ажил дээр амар хүнтэйсэн чинь ни намхан бораога 3 ой гарамдаа хүүхэд дагуулал тэр олон хүн онтор цусел ороод ирд юм байна. Амар харсан авгаа. Хаа нарлаа гэж одоол. Хүүхэд нь амар саглахгүй. Ширээн дээр гараал хамаг юмар манай оролтоо л ахаарна. Бойл гэж загнаал буулглаа. Кэс нөгөө бараа авгач нь цэрний зургийг авахлаа тахай л гэж байна. Тэр үед Ерөөл Мэндийн даатгалын нэвтрээ хүмүүс өөрөөсөө байржирддаг байгаагүй юу? Аа за. Цинхэр өнгөтэй. Бич та даатгалын нэвтрээ гэсэн гүртэ мартаа дэрчээл гэж байна. Тэгэхээр нь та даатгалын нэвтрээ авчирж өөрчлүүлэрээ гэж гарахчваа. Тэгээд тэр өдрийн ажил дуусаад хадмихороо явлаа хөө. Гэрт орсон уур амсгал жаахан таагүй байх шиг байна. Нөхрөөсөө юу асан гисэн. Ээж ууртай агаал гэж байна. Яасан гисэн. Ээж зөөгөө дагуулад өдөр хамдар очо цэрний зургийг өвтрийн ихэд хүүхдийн загнаад гаргасан гид нэ гэж автив да хатвэж танахгүй үгүйга харахгүйш өөр хэмтэй эн чин хатвэнт очоод 3 4 л хонсон гэсэн шлий тийч 3 4 хонцсон алоо үн дотор ингээ т эн чин бас тийм юм байж т би бол энийг тэгэж ойлгож baina за юу лээ гэж бодоол хатмэж зээхүү хоёр лу харсэн чин өвтрийн нөгөө намхан бор авга савлахгүй хүү хоёр байд им да өө т би ч 3 4 гертэнд цуг хонжоо царайг нь догтоогүй юм шиг баи хуний царай догтоохтой муу л да амхан та хадам ээж бэр дээр очиж зурга хавлах юм чи даадлын нүвтрээр яад юм гээд гертө өрхөд явсан юм бэ н лээ Тэгээд бэрийнхээ өрөөнд орох гэж байгаа юм чинь гадаагаа хүмүүст охин дээр ороод тахыгээ ороод ирсэн бيرين танихгүй наас. Тэгээ гихтээ хараа танаа их нар чинь бит теориг өрөөнөөсөө өгөөд гаргалаа гэд жаахан гоморхсон гэсийн. Гэхдээ хөөрхийн амааг загнаагүй. Маргааш нь даатгалын нүтрээ авчираа цэрэгт зөргөө ахвуулсан. Жич ном журмын дагуу өөрчлөлсөн шүү. Хинэ. Зөв зөв. Одоо гат байж байна. За. Зя. Б очко гэдэг залуу. Сайн байцгаана уу? Өдний царт панчаан болгоод хэлгээлээ. Эдгээр бичвэрүүд тэр тө 2014 онд бичигдэж байсан өөр тохиолдсон явдлууд асманд бүрдсэн бөгөөд энэ тэндээ суулаагүй болноо. Зарим нэг ганц постлууд маань хин нэг нэр тамжигдсан уншигдсан байлаа хүлэн авна уу. Баярлалаа. Гинэ. За. Ja. Little piece of my life. Миний амьдралыг хэлтэрхий гинэ. Ja. За нэг Аа хүүчгэ насны хөвгтөө дурсамжуудаа гэж. Хоёрдугаар ангийн хорголчин бор бацган бахад ангийнхаа дага хичээл тарад үд шийн шаргал дарнаас үдийн шаргал дарнаас үдчийн бүрээ тасртал гадаа тоглоцоход байв. Ижээ ав маань яага загтдаггүй байсан бүүмэд утас ширмэс байгаагүй л байгаа хөвгтөө холбоотой байх. Тэгс нэг удаа ангийнхаа дөрүүн настайгаа сайн цагааны баруун хань байдаг өхөр хат эмих газар очлоо. Тэндээ дэшт тош гарч гүйн тоглоцоож байгаад манаа нэг найз гинт эндээс өсрүүл яах вэ гэсэн санаа гаргадаг юм байна. Бич тоглоод өсрүүл бүксөрөө нэг аагаал дахи Нэт хизээ тийм байсаа хүүхдийн кино дөр төгжил байдаг ч тийм мангар юм уу наадах чинь кино нэрээ тэгдий таанар хаагад байгаа юм уу үгүй л тээ твэл өсрөөл мэд чил та хам төсрөөс шүү гихтээ тэгэд нөгөө дөр үнайцаасаа хоёр ир зөрөвтнийг тодруулаад гуруулаа зэрэг өсрөхөөр тохиролцоо шээчэд ирсэн чи найзаа жигч ук гисгэй гэдэл нь нөгөө хоёр давхар байшин шиг хадныхаа хамгийн өндөр төгсөг дээр нь гарч байгаад доошо хаарсан дотор муу хаарж яана Эсин хедич за өнгөсөн хорвоо доор ца сунгралсан байна. Цаснуу дээр цасны дор зөөлн торгон хийс байгаа. Тэгэхэр юу нэг баг аох баг шууханы юм бодоод 1 2 3 аа хийгээд үсгэрч. Тэгсэн нөгөө хоёр новшооч чи зүгээр доороо үсээд мэн доошоога жив үнгэл буулаа. Тэгсэн ширх гэсэн чимээ гараад өөр яасан ч үгүй. Хоёр төсөмлөө нэгэт харсан чинь агаар дэрвэж байдий. Агаар дэрч ичтээ цөхөр хатны гохтогдоод болт нь үлдцэг нэ. Тэгээд дээш яасан манай наад зах нь намайг шоолж инел тээ. Дээрээс цас нураагаад, зарим нь тоошо бууж ирэл цас шидэлцгээгээд. Миний ч инеэн түрүүд баахан тэнийг юм шиг гавья байгуулсан хүн айта засаар болууч иневэ. Тэгж тэгж яваад намж болч Хамгийн хог нь нөгөө хэд чинь харин манийга мартол цаашаагаа тоглоцгоогоо тэр чигт яваад өгдгий. Эхлээд яах уу ганцаараа уйдаал баахан аа хүн гэж тогурлаа. Тэгээд бүр дуудауллаа. Сүултээ харахуу болоо дээрээс нь даарад уяллаа. Хин чалг. Дээшлэх гэхээр цүх үүргчнээсээ мул буух талар бодоод бодолч ширэхгүй нусаан газар та байхгүй дагцандаа наалт ойрлж чарлаа сүйдэ нөлөв сд туусу спикер цөөнгөтөд ажиллаагүй боллоо тэгээд доошоо харахгүй газар лөг гүлрөөл цөхөрсөн амт нусаанд таад байжсэн ашгүй нэг моцикл дээр хөнгө явж таарад аваргацсан да маргаашн сургууль руу гойж явахда ахич хизээч ин мусаа нутта тоглохгүй тоглохгүй гэгээ шийдтсэн амта очисон тог харин тэр хизээч гэдэг үг нь хитгэн цагийн наста байж тараад оройжонго тэр хиттээ лааж шүглсөн л гэдэг ямар амар юм бэ тэгээд аживч бот харин тий гэх юм хүүхдүүд болохоор тэгээд баг марцдсан байхгүй дээ хэрэгсэггүй. За за зайн ураад 2024 оны 5 дугаар сарын 17 оны баасан гарагийн үдэн ачар нэвтрүүлэг радион 3 дугаар студиэс өрчийдлээ мишэйг суралтагаар шууд түрээ дүндэрлэж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Toyota-гийн альбасны дэлэр Top Motors за мөн Skyltal компани 25 жилийн ойн хүрээн дэлхийн 25 ото айлда бүх хэрэглэгчийн урамшууллаараа хамтран ажилла байрлаа. За байрлаа мөгийн. За байрлаа.